тэтгэр өвлөгдөх ёстой. Нийгмийн даатгалын шимтгэл нь өөрөө тэр өгөөжийг нь иргэд хүртдэг байх ёстой. Олон давхаргад тэтгэврийн тогтолцоо одоо болох ёстой гэдгийг л иргэд хүрсэн. Тэгэхээр нэг алхам хийя. Тэр нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа тэр 17-гийн ядаж 2% өгөөжийг нь тооцдог болёо л гэж иргэд хүсэж штэ. Тэгэхээр нэрийн данс гэдэг бол өөрөө эзэнтэйгээ хамт бурхан болдог нэрийн данс байхгүй. Тэгэхээр тэр гар утасны аппликейшн руу ороод нэрийн насаа шалгаад яах вэ? Тэр төрг өсдгүү санг. Юуг нь шалгах вэ иргэд? Өөрийгөө ороо. Тэгэхээр тэр 2% ч өөрөө тэр үнэхээр 300 хэдэн тэрбум төгрөг байгаа бол түүнийх нь өгөөжийг нь иргэд хүрддэг байвал шимтгэл төлөхтэй иргэд одоо тийм итгэлтэйгээр төлнө штэ. Тэгэхгүй нийгмийн даатгал чи өөрөө 30 жилийн дараа би тэтгэврт гарахад надад ямар үр шим өгөх болоо гэд хүлээж идэг. Гэтэл тухайн үеийнхаа нэг тэгшдгэл нэг тэтгэвэр олгочихор ч дээрэс нь өнөөдрийн гол асуудал бол юу гэхээр бид нэр тэтгэврийг даатгалтаа андуурч явсаар байгаа өнөөдөр хүрдсэн байхгүй. Энэ чинь зүгээр нэг даатгалчин болоод тооцч болтгоо. Ямар нэгэн гинти эрсдэл болох юм бол одоо суурилсан юм санхүүгийн бүтээгдэхүүн. А харин тэтгэвэр бол тооцч болдог асуудал байхгүй. Хэдэн жилийн дараа тэтгэврт гарна гэдгийг тооцогч. Тэгэхээр тэр 2% илүү нөхрөнгийн менежмент хийж буюу мэрэгжлийн өрөнгө оруулагч нараар удирдуулад түүнийх нь өгөөжийг нь тэр нэрийн дансаараа дамжуулаад иргэд хүртдэг байгаа ч гэж хүсэж байгаа. Энэ 2% хуримтлалыг засгийн газрын бонд үнэт цаас дээрэс нь банкудад гээд хаачиж байгаа байхгүй юу? Эн дээр санхүүгийн хэрэгсэд оруулж болно гэж нэмэхгүй бол булган сайдын хилээд байгаа нөгөө хувьч орж ирэхэд энэ чинь хаагдсан л ороод ирнэ. Тэгэхээр булган туйлын сайд бол уг нь ийм прогрессив хүн багхгүй юу? Тэгэхээр энэ хөрөнгийн зах зээлээ, санхүүгийн зах зээлээ дэмжинэ гэдэг ойлголтыг оруулж ирэхгүй болохгүй шүү дээ. Дээрэс нь бас нэг ойлголтыг та одоо яаж иргэдэд өгөх ёстой. Чин зөв сайд зүйлээд шүү дээ. Хуваарлтын тогтолцооны тэр мөнгө чинь өвлөгдөхгүй шүү дээ. Иргэд бас буруу ташаа ойлгох гэдэг шүү. Тэр 2% хуримтлал дээр чинь л өгөөж тооцоод өвлөгдөх юм яригдж байгаа болохос иргэн болгоны одоо тэтгэр өвлөгдөх хууль гарчлаа гэж ингэж андуурод байна шүү дээ. Харин тэг 2%-га тэр хуримтлалын өгөөжийг яаж тооцоод яаж өвлүүлэх дээрэс нь ямар мэрэгжлийн хөрөнгө оруулагч нар түүнийг удирдах юм. Тэгэхгүй бол нөгөө нийгмийн даатгалын зөвлөл гэдэг нөхдүүч чинь дахиад дампууруулна шүү дээ.